сайн байцгаана уу? Энэ сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. За өмнөх бичлэгийн маань үзээд, шеэрлсэн, лайк дарсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд олон хүнээс өөр төрлийн бүтээгдэхүүн хийж өгөөч гэсэн хүсэлт ирсэн учраас өнөөдөр та бүхэндээ алаг салаад буюу манаахны хилд заншсанаар дунайсгийн салаад хийж үзүүлье. За өнөөдөр та бүхэндээ би хоёр шил бүтээгдэхүүний орцоор ногоогоо бэлтгэсэн байгаа. За нэг 3 ширхэг чинжүү, 3 ширхэг помидор, за нэг ийм хэмжээтэй луун, сонгон, даршилсан үргэс тэмих, сармис, лаврын авч, давс, перц, элсэн чихэр. За ийм төрлийн орцтойгоор байгаа. Наривчилсан орцыг видеоны дээд хэсэгт байрлах тайлбар хэсгээс та бүхэн хараарай. За ингээд бүгдээрээ салаадаа хийцгээе. За луунгаа урт нарийнхан хэрчин. За одоо ингээд луунгаа хэрчээ дууслаа. За одоо чинжүүгөө бас мөн адилхан нарийнхан хэрчин. Би ингээд угаагаад бэлтцсэн байгаа. За чинжүү харсан чинь нэг юм санаанд орчлоо. Анх пошт очоод бүтээгдэхүүний хажуу технологиг судлаа, сураад ирээд анхны бүтээгдэхүүнээ яг Монголд туршиж үзсэн. Тэгээд анхны бүтээгдэхүүн маань алаг салаад байсан л да. Тэгээд урд өдөр нь ногооны зах нүхтэг амт ногооны зах яваад ногоо цуглуулад тэг үйлдвэрээрээд бүтээгдэхүүнээ хийчихээд маргааш өглөөний нэрэд бүтээгдэхүүнээ амсаж үдчихсэн тэр оо миний санаанд айгүй тотхон байдیں۔ Тэгээд ингээд нэлээд олон хүмүүс ингээд амтлага хийсэн. Тэгээд би өөрөө эхэлж амсаж үзээгүй. Хүмүүсийн амсаж байгаа ингээд байдлыг харсан чинь хүмүүс бүгдээр ингээд дуугүй тэгсэн мөртлөө зүгээрээ зүгээр гоё олно гоё олно гэж хэлсэн. Тэгээд тэр миний танаанд айгүй татхан байдаг. Тэгээд дараад нь би өөрөө амсаж үзчихэд яг л одоо заалгасан технологи жороороо хийсэн боловчиг миний санаанд хүрээгүй. Тэгээд нилээн хугацаа хөдөлмөр зарж ийж одоогийнхаа өнгө төр амт чанарт алаг салаад манд хүрсэн байт юм аа. Тийә тэгээд үг алдлаа. За ингээд чинжүүгээ хэрчээ дууслаа. Я ингээд помидор хэрчээ дууслаа. За өргөс тэр хэмх маань дарсан өргөс тэмх байх хэвээр энэ төрүүчийн бичлэгээр хийсэн өргөс тэмхээ ашиглаж байна. За хоёр талын ингэж хэрчиж авдаг. Энэ хоёр маань ингээд ижил температурт, ижил хугацаанд болдог учраас болсон хойно хийх учраас нэг саунд хийчихье. За ингээд ерөнхийдөө бүх ногоогоо хэрчээд бэлэн болчлоо. За одоо ингээд ногоогоо хуурч бэлдье. За одоо ногоогоо тосондоо хуурч бэлдэнэ. За ингээд тосоо хариулын тагундаа хийчихье. За ингээд тосоо халах хийх хүлээ.
За гадаа жоохон зөөлрүүлээд гадаа багасгаад жинжүүгээ жоохон зөөлөртөл нь таглачих. За ингээд 2-3 минут жинжүүгээ ингээд жигнээд зөөлөн галаар жигнээ. Ингээд болгосныхаа дараа хэрчиж бэлтгэсэн үгцэл хөндөрөө хийн. За тэгээд амтлагчудаа амтлагч болон давс хэлсэн чихэр одоо энэ дээрээсээ хийн. За нэг цайны халбаар нэг давс. Хэлсэн чихэр цайны албаар 2. За ингээд хар перц. За ингээд баг зэрэг хутгачи. За лаврын навч маань их гоё үнэр амт оруулдаг учраас нэг ширхгийг ингээд тавиад тийм ингээд. За саяны хийсэн амтлагчуд бол ер нь заавал ордог амтлагчуд. Нэмэлтээр би энэ ориганог бас хийдэг. Энэ их гоё өвөрмөц амттай. Энийг бас хийж үз, туршиж үзээрэй. За нэг иймэрхүү хэмжээтэй хийнэ. За ингээд зөөлөн галаар 3-5 минут жигнээд бэлэн болно доо. За одоо салат маань бэлэн болчихлоо. Дээрээ шилэндээ савлая. За ингээд жигнэж болгосон салаада шилэндээ савлчлаа. Тэгээд удаан хадгалахын тулд заавал чанаж ариутгах ёстой. За тэгээд бүгдээрээ чаная. За түрүүчийн видеон дээр би одоо үргэс тэмэг чанаж ариутгаж үзүүлсэн. Түүнтэй яг адилхан. Гэхдээ энэ тосонд чанаж бэлтэн жигэнж шарсан учраас ногооны маань одоо чанаж ариутгах хугацаа нь 30 минут. Градус нь бол 100 градусаас дээшээ байх ёстой. Тагны дээгүүр ус байх ёстой. За ингээд 30 минут 100 градусд буцлаглаа. За ингээд аваад хөргөн. За мэдээж түрүүчийн бичлэнэ видеон дээр одоо хөргөх аргыг би заасан байгаа. За түүнтэй мөн адилаар савныхаа ханыг дагуулж хүүт усаа гоожуулна. За усны температур бол ингээд энийг ингээд гараа дүүрээд авах хэмжээний байхад бол болно. Энийг одоо үргэс тэмэх бол нэлийн хүү хүүтэн болгож исэн усыг нь энэ тосонд хуурсан салаад учраас энийг хүүтэн болгохгүй зүгээр бүлээн одоо хэмжээнд л байлгахад болно. За ингээд салат маань хөрчлөө. Бэлэн боллоо. За ингээд салат маань бэлэн болчихлоо. Өмнөх бичлэгээр үзүүлсэнтэй адилханаар бас ингэж чимгэлж болно. За ингээд энэ бэлэн болсон салатыг нарны тусгалаас хол тасалгааны температурт 1 жил хадгалж хэргэлж болно. За дараагийн бичлэгээр хүмүүсээс
лечо хийхийг зааж өгөөч гэсэн хүсэлтийг хэрсэн учраас дараагийнхаа бичлэгээр та бүхэнд лечо хийхийг зааж үзүүлэх болно. За баярлаа, баяртай. За, болчихлоо. Йоо. Йоо.